Үзэгштэн шин өдрийн мэндийг хүргэе. Библийн юу өгүүлдэг нэвтрүүлэг шин дугаараа эхлүүлье. Эстер ном 7-р бүлэг. Харин Хаман Эстер хатнаас амбидийн өршөөл гоох гэж зориуд тэндээ үлдв. Библиэс. Тэнхүү эзэн хаан Хамааны хамт Эстерийн бэлдсэн зоогонд дахин хүрэлцэн ирэв. Зоогийн 2-р өдөр тэд дарс шимж суухад хаан Эстерт хандан дахин хэлсэн. Хатан Эстер чи юу хүсэв? Хүссэн бүхнийг чинь би гүйцэлдүүлж өгнө. Чамд юу хэрэгтэй вэ? Хаан улсынхаа хагасыг ч хамаагүй би өгнө. Тэгтэн Эстер хатан хариулсан. Эзэн хаан минь, хэрэв би таны талал багтаж, хүслийг минь тал ёсоор болгоё гэвэл амийг нь авраач гэмээр байна. Тэгээд зөвхөн миний амийг биш, миний арт түмнийг бас аварч хайрлаач. Хэн нэгэн итгэхэд биднийг мөнгөний төлөө устгах гэж байна. Хэрэв миний арт түмнийг зөвхөн боол улган худалдаа гэж байгаа бол эрхэмсэг хаан танд би ийм юмнаас олж төвөг учруулахгүйсэн. Зэрцэс хаан Эстер хатанд хэлсэн нь ийм юм хийхийг зүрхэлдэг тэр этгээд чинь хэн болж таарх нь вэ? Тэр хүн удаа хаа байна? Тэр үстэн дайсан бол энэ муурийн хамаа гэж Эстер хариулахад хатан хаан хоёроос хамаа сүрдэн айлаа. Хаан ихэд хилэгнэж ууж байсан дарсаа орхиод ордны цэцэрлэг лүү орлоо. Харин хамаа Эстер хатнаас амбид өршөөл гоох гэж зориуд тэндэ үлдв. Эзэн хаан өрийг нуршуулгүй шийдэхийг хамаа ойлгожээ. Цэцэрлэгтэй хэсэг байзнад хаан дар сууж байсан өргөндөө буцаж ирэхдээ Эстер хатны хажуулын хэвдэж буй санал дээр хамаа сунаж хэвдэхийг харав. Үүнийг үзээд хаан "Миний ордонд миний дэргэд энэ бузар амтан хатны минь хүчин төхнөө" гэж хэлгэнэ өгүүллээ. Энэ үгийг хааны амаас сонсоод хамааны шийтгэл гарцаагүй ирснийг ойлгосон тайган түшмэд түүний толгойг бүтээгэд авч гарлаа. Тайган түшмдийн нэг Карбуна хаандаа хэлсэн. Хамааны гэрээн дэргэд саяхан босгосон 22 метр өндөр дүүжлүүр бий. Таны амийг аварсан мөрдийн хаяг тэнд дүүжлэх гэж байсан юм гэлээ. Зэрзэс хаан тэгвэл үүнийг тэнд нь дүүжилчихээ гэв. Ийхүү мөрдийн хаяг алхаар босгосон дүүжлүүртээ хамаа өөрөө дүүжлүүлжээ. Үүний дараа саял хааны уур хилэн дарагдав. Эстер ном 8-р бүлэг. Зэрзэс хааны энэ зарилгыг тунгаглалсан газар бүрт еврейчүүд өргөн их баяр тэмдэглэн найр хийцгээв. Библиэс. Тэр өдөртөө Зэрцэс хаан еврейчүүдийн өссөн дайсан Хамааны гэр орон хөрөнгө хөгшлийг Эстер хатанд бэлэг болгон өгчээ. Эстер Мордихайтай ямар хамаатай болохоо хаан тайлбарлаж өгсөн учраас хаан түүнийг өргөндөө өрөв. Урд нь Хамаанд өгснөө буцааж авсан тамхтай бөгжөө хаан тайлан авч Мордихайд өглөө. Эстер Мордихайг Хамааны гэрийн даамлаар тавилав. Тэгээд Эстер дахин хаанд бараалхан хөлдөн сүгдэн уйлан байж Амалик үндэсний Агага хааны удам Хамааны сэтсэн еврейчүүдийн эсрэг ёрийн муу хувилдааныг зогсоож өгөхийг түүнес уйлаа. Хаан Эстерийн зүг алтан хаягаараа дохиход Эстер бүсгүй өндийн хааны өмнө бас зогсоод эрхэмсэг хаан минь, хэр би таны талал багтаж хэрэг миний хүсэл таны санаад нийцэж байгаа бол Эзэн тусын бүх мууч аймагт суугаа еврейчүүдийг устгахаар Амалик үндэсний Агага хааны удам хам Медатын Хамааны сэдэж гаргасан тогтоолыг хүчингү болгох зарилгыг гаргаж өгнө. Эстегүүл их нутгийнхан минь устж байгааг би хараад яахан тэсгүүлээ. Элхэн садамын сүнэж байгааг хараад би хэрхэн төвчгүүлээ гэж хэллээ. Тэгтэн Зэрзэс хаан Эстер хатан еврей Мордихай нарт хэлсэн нь элхэн садан еврейчүүдийн чин эсрэг хувилдан зохиосныхан төлөө би Хамааныг дүүжлүүлж эд хөрөнгийг нь Эстерийн мэдл өссөн мэлээ. Харин хууль ёсоор хааны тамгаар тамгалж хааны нэрээр гаргасан зарилгыг хүчингү болгох арга байхгүй. Гэхдээ байдлыг өөрчлөхийн тулд миний нэрээ еврейчүүдийн тухай шин зарилга гаргаж миний бүгжгээр тамгалуулж болно. Дотор нь юу бичгээ та бүхэн өөрсдөө шийдэн биз гэжээ. Энэ үйл явдал еврейн он тоолол ёсоор 3-р сарын буюу еврей хэлээр Сиван сар 23-нд тохиолджээ. Хааны төшмөд бичээч нараа дуудаж Перс Маден эзэн тусын энэтхэгээс Африкийн Судан ус хүртэл оршдог 127 муж аймагт сууга бүх еврей улсын бүх эрх баригч, муж аймагын захирагч, ноё төшмөдөд зориулсан тогтоолыг Мордихай хэлсэн үгийн дагуу бичүүлэн. Энэ тогтоол улсын бүх муж аймагт сууга үндэстэн ястан бүрийн хэлтээр өөрсдийнх нь бичгээр бичигджээ. Үүнээс гадна тогтоолыг еврей хэлээр еврей бичгээр үлдв. Мордихай тогтоолыг Зэрзэс хааны нэрээр бичүүлээд хааны бүгжмөрт хамглуулж
хааны зүчиндэд тэжээсэн хурдан морь хөлгөлсөн буухай ачнараар тараалгав. Хааны нэрээр гаргасан энэ тогтоол ёсоор бүх хотод суугаа еврейчүүд хуран цуглаж өөрсдийгөө хамгаалах хэрэгтэй болжээ. Үүнд хэрэв ямар нэгэн аймгийнхын еврейчүүд рүү халдан дайрч эмэгтэйчүүд хүүхдүүдийн эсрэг довтолж эсвэл эд хөрөнгийг нь олзлохыг оролдвол еврейчүүд бас тэднийг дайрч бүх хүнийг нь алж устгаад эд хөрөнгийг нь олзлох хэрэгтэй боллоо. Тогтоол 9-оор еврей он толлон 12 дугаар сарын еврей хэлээр Адар сар 13-нд ганцхан өдрийн дотор энэ үйл явдал эзэн тусын хэмжээнд болж өнгөрнө. Тэр өдөр өстөн дайснаас өшөө авахт нь еврейчүүдийг бэлэн байлгахын тулд тогтоолыг хаан тусын бүх мужи амьд хүчинтэй болгон зарлаж бүх үндэстний ястанд олноор хувилан тарах шийдвэрийг гаргалаа. Хааны болгосон зарлаг 9-оор хурдан мориунсан буухай альчнаар зарлигийг тараахаар тал бүр тийш яравчлан гарчээ. Үүнээс гадна тогтоолыг нийслэл хот шуушаан дөргөн дэлгэр зарлан тунхаглав. Үүний дараа хааны ордноос хөх цагаан өнгө хосолсон хааны тансаг сайхан өмсгөл өмсч сүрлэг алтан титэм тавиад нийл өнгийн мянцсан нөмрөг нөмрсөн Мордехай гарч ирэхэд нийслэл хотынхан баяр хөөр болон хашгиралтан угтлаа. Энэ өдөр еврейчүүдийн хувьд хамгийн их гэрэл гэгээтэй баяр хөөртэй аз жаргалтай алтар хүндтэй өдөр болов. Зэрцэс хааны зарлигийг тунхагсан газар бүрт еврейчүүд өргөн их баяр тэмдэглэн найр хийцгээв. Өөр олон үндэснүүд еврейчүүдээс айн сүрдэгтэй еврей харьяалалд оржээ.